Монгол Улсын Хурлын дарга Мегаон Бийн хуульд баруун дөрөв аймагт хийж байгаа томилтоо 2 дугаар сарын 14-ний өдөөс хойш ховд аймагт үргэлжлүүлсэн. Тэрээр замдаа Ус аймгийн үлгийн Сумын Чаргат багийн малчин улсын аварга малчнаар шалгараад байгаа дорж сүрэнгэнд цочлоо. Энэ жил Ус аймгаас улсын аварга малчин 5 шалгараад байгаа бөгөөд үлгийн Сумын сүүлийн 30 жилийн түүхэнд энэ ихэм алдар цолыг хүртэж байгаа нь малчин дорж сүр юм а. Тэрээр сүүлийн жилүүдэд малынхаа тоо толгой тогтмол өсгөн үр шимийг бүрэн ашигласны зэрэгцээ нутгийнхаа иргэдийг малжуулах, малын үйлдвэр ухасыг сайжруулах чиглэлээр амжилт гаргасны учир энхүү шагналыг хүртжээ. Улсын хурлын дарга дагалдан яваа хүмүүсийн хамтаар орой 20 цаг 30 минутанд ховдод хүрэлцэн ирэхэд аймгийн удирдлагууд ард аюулын талбайд ухтаж, тус аймаг дахь зэвсэг төчний 123 дугаар анги, аймгийн цагдаагийн газар шүүхэн шийдвэр гүйцэтгэлийн алба, онцгой байдлын албаа хаагчид хүндэтгэл үзүүлэн ухтаа авсан. Улсын хурлын дарга ховд аймгийн иргэд хөдөлмөрчдийн төлөөлөлтөд уулзалт хэлээ. 15% төвсөл зээл байгаа нөхөв гэжэрэг та бүх зээлээ төлж дуусч байд. Дахиад ноолоор зэрэг таны дэлгүүрийн зээлийг 15% болгож өгнө гэж байна. Чигэжтэй маний мал энэ үнэн таасан батурыг аваад тэгээд юу малтны хүлээ залтуулах хэрэгтэй. Өнөөдөр Монгол улс гарч байгаагүй өсөн үнгүй гарлаа. Энийг одоо вакцин жуулах барих гээд одоо өчтөлөө мөнгө төр гарлаа. Энийг өртөөж одоо нэг аргасан шүүдээ намар. Төрийн орон сууцны энэ сайхан одоо хөтлөөрөө шаасан хэрэгжүүлж төрийн орон сууцны нөхцөл болон зэгийг хангаж өгс өшөө олон орон сууц барьж өгөх одоо ийм одоо сайхан одоо ажлыг үргэлжлүүлж өгөх одоо ийм эдийн засгийн хөрөнгө мөнгөний боломжтой байна уугүй юу гэж би одоо бас хөсмөр байна. Өнөөдөр 24 сарын тэтгэврийн зээлтэй хүн энэ зээлд хамрагдаж болохгүй гэдэг. Зээлээ төлж байж энэ хөнгөтэй зээлийн үйлчлэгэд хамрагдана. За тэтгэвэр бол нэмэх бол одоо энэ жилд боломж алах. За шалтгаалалтай нэмэгдүүлэх бодлого байна. А гэхдээ одоо тэтгэврийн зээлийн үе бууруулсанаараа ахмад настангуудын улсын хэмжээнд нэг 15 орчим тэрбум төгрөг төлөх байсныг үндсэндээ байхгүй болгочих. А 2008-аас 12 онд хэрэгжиж исэн Монгол мал хөтөлбөр төрөөс малчтын талаар баримтлах бодлого үргэлжлэн хэрэгжээд явж болно. Ингээд бид улсын хурлд генетикийн тухай хууль, малын эрүүл мэндийн тухай хуулийг өргөн барьсан байгаа. Хаврын чуулганаар хэлэлцээд батлагдах. А төрөхөн бол тусгай сангийн тухай хуулийг бол улсын хурлаар бас батлагдаж гарсан гэдгийг хэлээ. Ховдын иргэд төр засгийн байгууллагын удирдах ажилтны томилгоонд мэрэгжлийн ур чадвар ёс зүй туршлагыг энэ төрөнд харгалзах, орон нутгийн улс төржилтийг зогсоох, залуу малчтыг дэмжих, бэлтгэх, уул уурхай олборлолтын үйл ажиллагаанд иргэний хяналтыг хүчтэй болгох, хөдөөд үйлдвэрлэлийг түлхүү дэмжих, иргэдэд ажилтаа орлоготой байлгах бүх боломжийг дайчлах зэрэг асуудлыг хөндөж байлаа.